Тансаг хэрэглээч одоо тэгэл шулууг хэлэхэд бол хүн өөрөө дуртай байх хэрэгтэй. Ер нь зүгээр тансаг зүйл дуртай, дургүй хүн гэж байхгүй шүү дээ. Ямар ч хүн гингуач бай. Мөн чанартай тийм. Тэр чинь гоё шүү дээ. Санхүүгийн асуудал. Тэг хамал яг л санхүүлах байхгүй. Тэгээд энэ чинь нэгснээ бал бурам шүү дээ. Одоо чи эрэгтэй хүн шулуухан асуулт. Сайхан хүүхэн дургүй эрэгтэй хүн гэж байхгүй биз. Гэхдээ яг л тийм хийж шүү дээ. Тэр чинь тэгэл яаж чадсан чинь тэгэл сайхан зүйлүүд тэгэл хүн нэг амьдралтаа бүрдүүлэх хэрэгтэй, хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгэл янз бүрээр бас хөдөлмөрлөж чинь. Тэгэл хүн хүн чинь бас нэг тийм хүний шунал гэж байгаа шүү дээ. Шунал ихгүй шулан болно. Тэгэхээр тэр тодорхой хэмжээнд бас дарах хэрэгтэй. Тэр хүн даруулгатай байх хэрэгтэй. Ер нь бол. Гэхдээ хүн тэгэл орлого сайн олвол мөнгө зарна. Орлого дундаж бол дундаж байна. Орлого муу бол минималист л байна. Бодит амьдрал яг энэ шүү дээ. Яаж чадсан. Бүх юм мөнгөтэй холбоотой хүн. Гэхдээ энэ зүгээр хүн өөр өөрөөр л байх хэрэгтэй тий. Нэг бусдад таалагдъя тэг юм байна гэж юм бодоод. Би зүгээр хувьдаа тэгж боддоо юм бол. Тэгээ зөв хүний үзэл бодол бол тэгэл янз янз.